Чи яаж Бальтазар Брэтийг зүг талгаж чадаж байна? Чамайг халлаа! Тэврүүлж унтах их дуртай. Агнес, чи юу хийж байна? Та ажилгүй болсон болохоор туслахыг л хүссэн. Оршоогоорой. Барьж байхгүй юу? Оу. Тэглгүй яах вэ? Now. Би түрүүн танд... Баяр та. Арайчтай. Би тантай ярилцах хэрэгтэй байна. Таны ихэр дүү дрүүгийн өмнөөс явна. Юу? Ихэр дүүг нэ? Ихэр дүү гэсэн үү? Ихэр дүү? Би ихэртэйгээ хурдан уулзмаар байна. Аха! Би танд хайртай шүү. Хараачтай. Бүр халдсан толгойтой юм байна. Царайг нь харалтай. Амар ууртай юм байна. Харин та үзэгсэнтэй эхнэр нь байх. Болиочтой, зайлтай амтан бэ. Энд үнэхэр гоё юм аа. Тийм ээ, гоё. Гэхдээ би эдийн сонирхолгүй л дээ. За, болдоо, Гру. Хорон санаа бидний цусанд байдаг зүйл шүү дээ. Group can boobs. Гэр бүлийнхээ уламжлалыг үргэлжлүүлэхэд бэлэн үү? Хоёулаа хамт та. Үгүй ээ. Би тэр амьдралыг ард оргисон. Ганцхан удаа л дээрэм хий. Би орлоо шүү. Яна би ухнэ. За, би зүгээр ээ. Тэглээгээд эргээд хорон санаатнууд болно гэсэн үг биш ээ. Лука! Бэно? Пиню! Бэно? Пинюф!